Хятадын төрийн өмчит компани болох Chalco компани одоо Умгай аймгийн нутаг дэвсгэр үйл ажиллагаа явуулдаг аюун хамааллын олон компани болох Sadco Defense компани за нарийн тухайтай арга гадрын өргөж буй одолхон ортын хөстөний танилаар нэг 6% одоо худалдаж авахар яригдж эхэлснээс хойш Монголын засгийн газар үндэсний аюулгүй байдлаа бодож стратеги ач холбогдол бүхий аж ахуйн нэгжүүдэд гадаадын хөрөнгө оруулалтыг зохицуулах тухай хуулийг яараа санд руу батлсныг үзэгчид бас мэдж байгаа хаа. За тэгвэл өнөөдрийн байдлаар одоо Sadco Defense-ийн одоо хилтгийнхаа гэрээг 2 удаа сунгаж өнөөдөр болоод шинэ засгийн газар байгуулагдаагүй энэ асуудал одоо яахан шийдэгдээгүй яг хэвээр байгаа. За тэгвэл яг өнөөдөр цаашид одоо энэ асуудал яахын Монголын талд асуудал шийдэгдэх үгүй юу гэдэг дээр бид нар олон талын байр суурьтай өнөөдрийнхээ сурвалжлагыг бэлтгэн өрлөө ингээд анхаарлаа байна. Chalco компани анх 4 сарын 11-нд Sadco Defense компани 57% буюу хяналтын багцыг 540 сая $, за зарим хэсэг нь 900 гаруй сая $-аар авсан тухай мэдээллүүд гарч ирсэн. Харин тэдний энэ үйлдэлд ашигт малтамлын газраас хязгаарлалт хийж Sadco Defense болон Хятадын Chalco компани гэрээ хэлсдэрийн талаар улсын хурал засгийн газраас ямар нэгэн дүгнэлт шийдвэр гарах хүртэл овоц толгойд үйл ажиллагаа явуулах эрхийг нь төр төдөлзүүлсэн нь амь торгоос арга байснаар зогсохгүй Монголын засгийн газар өөрөө эргэж шүүхэд дуудагдахад хүрсэн юм а. Тэр үед улсын хурлын гишүүд стратегийн орд газруудад гадаад улсын төрийн өмчийн компани оролцоог хязгаарлах тухай хуулийг үлдсэн хэдхэн хоногт багтаан гаргаж баталсан нь нүүрсний салбарыг Хятадын төрийн мэдэлд алдахаар сэрэмжилж чадсан юм а. За гэтэл энэ хууль батлагдсан ч одоо цаашид асуудал хэний талд шийдэгдэх нь тун тодорхойгүй хэвээр байгаа. Хятадын хөнгөн цагааны гигант Chalco компани Монголын уул уурхай салбартай хамтран ажиллах болсон хэд хэдэн ашиг сонирхол байж магадгүй гэж олон улсын мэргэжлийн ажиглагчид үзэж байгаа. Тус компани эртний шин зах зээл нэвтрэх бизнесээ төвлөрүүлэх зорилготой байж болох юм а гэсэн хардлага бас байна. За 3 сарын өмнөх байдлаар Sadco ресурсын хувьцааны ханш Хонконгийн хөрөнгийн бирждээр 50 гаруй Хонконг доллар байсан бол өнөөдрийн байдлаар $32.1 болсон байна. Харин Торонтогийн хөрөнгийн бирждээр 3 сарын өмнө 8.4 канада доллар байсан бол өнөөдөр $4.1 болсноо буурч доод зэгтээ хүрсэн байна. За энэ байдал бусад хувьцаат компаниудад хэрхэн нөлөөлж байгааг MICC хөрөнгө оруулалтын корпорациар тодрууллаа. Хөрөнгө оруулагчид жоохон одоо хүлээлттэй чигтэй энэ асуудлыг жоохон болж өнгөрөхийг яаж шийдэгдэхийг хүлээлгэх маягтай нэг тийм одоо Монголтой хамгаалалт авчиднуудыг авах сонирхол нь буурсан тиймэрхүү байдалтай бол байгаа. Тэгэхээр бүгдийг бусад одоо Монгол үйл ажиллагаа болон компаниуд явуулчаад бол тодорхой хэмжээний нөлөөлсөн гэж хэлэх болно. Харин Sadco ресурсын хувьцааны ханш ийм олон улсын хөрөнгийн биржтэй бууралцаа байгаа нь Монгол улсад шууд нөлөөлөхгүй ч гэсэн үндэсний аюулгүй байдалд өөрөө занл хийсэг хэрэгэ. Дээр дурсан стратегийн ач холбогдол бүхий аж ахуйн нэгжүүдэд гадаадын хөрөнгө оруулалтыг зохицуулах тухай хуулийг нэршлээснээ эхлээд иргэн харахгүй бол аливаа улсын өмч гадны улсын төрийн мэдэлд орох нь өөрөө аюул дагуулж байгаа юм. Өнөөдөр Chalco компани энэ 8-аг хэрхэн үнэлж хүлээж байгаа талаар болон Хятад улсад алдах гээд байгаа овоц толгой ордын нөөц ямар хэмжээтэй байгааг уул уурхай асоциац хариулж байна. нийтдээ нэлээд 300 сая гаруй тонн одоо нүүрсний нэршилтэй гэж би сонссон ашиглалтыг. Тэгэхээр одоо Монгол 160 тэрбумаас ашиглалтын яг сайн жанрын одоо хэд байдаг юм 12 тэрбум энэ байхад 300 сая л байна л да. Тэгээ хажууд нь бол одоо ухаан авдаг манай том таван толгой мак хөшөөт гэдэг ингээд өрсөлдөг үйлдвэрлэдэг шүү дээ. Тэгэхээр яг тэр өмнгийн говийг катод судалж авсан яг зах зээл дээр бас том тоглох болж чадахгүй юм би хэлж мэдэхгүй. Яг л судалж үзээгүй учраас. Тэнийг одоо судалж энэ саягаар парч байна уу гэдгийг нь засгийн газар хөрлөх таах байх л та. Тэр юмштэй бид нэг ихтгэхийн салбар бид нэг хийж одоо ингээд одоо Монгол улс өөрөө одоо ингээд бас тийм гадаадын хөрөнгө оруулалтыг үгэж гарах нь одоо ажим шинээр хөрөнгө оруулагчнаар орж иж тэр хүн сурталыг зөвшөөрлийн системийг тэр хугацааг алдаж одоо энэ бизнес эхлэхгүй гэдэг маш их одоо хүндрэлтэй асуудал болчиход байна. Ер нь одоо саяын тэр Лондонд болсон бизнес форум тэрний дараа тэр гадаадын хэвлэлээр ярьж байгаа юм шиг тийм хандлагатай шүү. Монгол улс одоо ингээд нэг ийм хууль гаргаснараа бол бас ингээд гадаадын хөрөнгө оруулалт урсгалыг сааруулах зогсоох тийм талх нь гэж байна гэж.
Хэрвээ энэ хэлцэл хийгдвэл Монголд 44 лиценз эзэмшдэг компани хяналтын багц хятадын засгийн газрын мэдээлж хэлчих юм. Ер нь гадны компаниуд олон улсын хөрөнгийн биржид 33 орчим тэрбум ам.доллар босгосон гэсэн тооцоог одоо жилийн өмнө манай эдийн засагчид хийж байсан. Бид олборлож байгаа түүхийн эдийн хяналтын бүх хурцыг худалдан авах талд өгчлөө. За тиймээс тэд манай гол түүхийн эдийн бааз суурин дээр суучгаад өөрсдөө үнэ тогтоож эхэлнэ гэсэн үг. Ийм марттай зүйл яригдж байгаа үед төрийн байгууллагууд асуудал дэвшүүлж үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр авч хэлцэх ёстой ил эдийн засгийн дэм боловсролцдог байр жаргал хүрлээ.